За, дэжгүй нү. Good. Дажгүй байна, дажгүй. За. За нэг одоо нэг хэрүүл оруулах өгөх шиг эхэлцгээе. Ерөөсөө хэрүүл хийгээгүй шүү дээ. Үгүй хоёлын зүгээр эхлэхдээ бас бөөн болдог болохоор одоо энэ удаад шууд эхлэе л гэж. Аа за. Ерөөсөө нэг хэрүүлийн юутай. Надад нөгөө хоолнд ч юугаас яагаад байгаа. Бүр ингээд ингээд царайг нь ч бүр ингээд За яачих. За болчихлоо. За за нэг нэг оцох юм бэ? хэрүүл хийхгүй юм уу? За За 1 2-ын оо би зар авгаа мах. За эхлэе. Царайга. Өөрөө над царайга. Царайга. Өөрийнхөө ил. За. За. Нуугач. Нуугач өөрөө. За эхлэе. Эхлэх юм уу? Эхлэе л гэдэг шүү дээ. За 1 2 3 и. За эхлэе. За 1 2 3 и. Hi guys. Над хоолойч бүр Дараа нэг чинь. пүдэ байна дүү. За guys, аа бид тэр өнөөдөр нэг сонирхолтой бичлэг хийх чинь. Тэр нь болохоор юу вэ гэвэл дараагийн заавраар пүдэгийн заавраар гэдэг бичлэг хийн. Тэгээд bless you. Thank you so much. Of course. За тэгээд тэр нь болохоор яах вэ гэхээр би нэг хоол болсон. Тэгээд тэрийнхээ орц жоруудын бүгдийг бэлдээд аа пүдэ бас нэг хоол болсон байгаа. Тэгээд бид хоёр нэг нэг нэрээ хийлгэнэ. Тэгэхээр миний олсон хоолыг пүдэ хийн, пүдэгийн олсон хоолыг би хийн. Ямар хоол ботсон юм? За чи эхлээд ямар хоол олсноо хэл. Би таныг бол угаасаа амар ядаргаатай хоол олсныг мэд. Үгүй амар ядаргаатай биш, харин ч амар хоол болсон. За минийх болохоор энэ юм. Bless you. За дууг нь хаагаарай. Copyright болдог. Окей. Хүндэн тохируулчихлаа. За минийх болохоор энэ байна. Юу юм? Би ингэдэг чи яаж идэх юм? Мэдээлэл дараа нь л харуулж штэ миний утсан дээр байгаа юм чинь. Миний хоол болохоор shrimp-тэй паста байгаа. Creamy shrimp pasta. Мэдчих. Тэрийг хойлоо өдрийнхөө хоолнд идэ. Наадах чи оройн хоолнд идэ за. Цугл хийлтэй хойлон өдөржингөө идэх юм мэдлэн дээ. Жохон жохон өглөөний хоол оройн хоол гэж идэ л та. Тийм нэг дор хийгээд орой бас идэж болно шүү дээ. Хамтдаа л энэ өнгөр хөгжилтэй л доо. Тэгээ штэ. Тэгээд нэг нь хоол хийж яхад нэг нь хажуунаас нь зааварлаад явна штэ. За тэгээд Тэгээд энэ юунаас арчилж вэ? одоо ингээ хойлоо нас тоолж байгаа юм байна. Би бол яаж ч насарсан өөр шиг ч юм бол гэж насрахгүй ш. За тэгээд одоо бид хоёр яах чинь нү гэвэл дэлгүүр ороод нэг ганц нэг дутуу мутуу юмнууд байгаа. Тэднэрийгээ аваад тэгээд буцаж ирээд хоолоо игээд тэгээд эхлээд миний хоолыг хийгээд тэгээд бид хоёр жимдээ ороод гарч ирчээд нөгөө пүдэгийн одоо хоолыг хийцгээе. Тэгэхээр өдрийн хоол дараагийн заавраар, оройн хоол пүдэгийн заавраар явцгаая. Одоо ингээ бүгдээрээ дэлгүүр орж хүнсээ цуглуулъя. Окей. Царайга. Царайга нугач. Гач. Явах юм уу? Явъя л гэдэг байгаа үстий. Байн худ минь явах уу? За. Машин дээр уулзъя. Бодгүй уулзъя худ минь. Өнөөдөр манай бомбар бит хоёртой хамт хөгжилтөнө. Тэгэхээр бид хоёрыг хамт хоол хийж хахад хоол хийсний дараа ингээд хамт хоолоо идээд хамт жимдээ ороод ерөөхдөө хамт хөгжилдөх байгаа. Тэгээд одоо бүгдээрээ гараад бомбартайгаа хамт дэлгүүр рүү явъя заа юу. Царайга. Өөрийгөө хий. Аа, явж гин. Өнөөдөр баг 30 градусын халуун баг шүү гэнэ. Тэгэхээр 7 сард л ийм амар хал 7 8 сард л ийм амар халуун байсан. Чи үнэхээр гоё цаг агаартай. Тэгээд яг энэ байдлаар бол next 10 өдөр баг ийм байсан. За, манай Манай худ хаана нэ? харин тийм. Харахгүй л юм да. Чи сүүдэр мүдэр түлэх юм уу? Оо, ирж гин тэндээс. Өө, тийм ээ. Худ мэн. Тийш очив. Тэндээс сайхан налаагаад л ирж байна да. За намайг дуугаах ч гэсэн сая. Гүү, тэндээс налаагаад ирж ямар амар хэрүүлэлтэй юм бэ? Би яар сонссонгүй. Хүш. Худ минь. Ямар сайхан мод юм бэ? За. Бид хоёр өнөө чи яасан? Бид хоёрын ямар заавраар хийх хоолнуудаар сюрприз дуулмаар байна уу? Юу хийх гэж байгааг мэдмээр байна уу? Мэдмээр байна уу? Юу энэ нөө yes юм уу? Гүү, Оо, заавар. yes мэстэй хоорондоо ярьсан байх гэнэ мод нус. Тэгчиж бүр хоёр бүр яг ярилцсан юм байна те. Тэгэл намайг одоо яг анаа ингэж би нөгөө хич ороод хийгээд айгүй смут хэлчихье. Тэгэл би зөвшөөрөгчл гараад иргээл яг өөрхөн хүсснийг Өө, нөгөө гар маань жоохон тэнэгтэй дүнлээ. Чи яхан тийм сюрприз дуулах юм уу? мэдмээр байна уу? За surprise. Гоё та бүр яг ижлэх харалцсан байна. Зя. Хүү. Өчигдрөөс хойш ч л гуруулаа ингэж хөгжлөө. Хөгжлөө. Одоо бид гурав эхлээд Маринаас орё те. Тэгээ. За. Энийг асаа. Тэгэхгүй бол бас нэлээд халуун байна. Чи ямар төвхтэй юм бэ? Энэ нь ингээд ийм болчоор их стабил болох хэвээр. Одоо зүгээр юм чинь. Зя. Чи сая орж юм идүү? Үгүй. Юу ч идэг юм уу? Хаашаа би өглөө өглөөний цай идэ. Чилээ үсттэй. Талан дээр нэг юм шүү дээ. Тэгээ ороод ирэхэд яасан юм? Хоолж унтлаа. Үгүй тэр угаасаа л би юу тэр нь их санаа зовж яадаг. Ямар том асуудал санаа зовдөг юм би бүр. Харин тий. Тэгээд эхлээд миний зааврын хоолыг хийж идэхэр болсон. Тэгээд тэрний дараа хэдүүлээ бэлтгэлдээ ороод 2 цаг сайхан балбаж гарч ирээд пүдэгийн зааврын хоолыг бэлтгэлийнхаа араас идээд тэгээ ерөнхийдөө баг өнөөдрийн Та бичлэг энэний хоолны мэдж байгаа юм. мэдж байгаа. Тэрсээ ярилцчихлаа. Нэг нэгэндээ харуулсан бас. Царайга Хүн зүгээр иж явт яах гээд ингэж байгаа. бүр царайга нуухгүй. За манайхан тэгээд Энэ Маринас дээр найзынхаа уулзъя. царайг хар. Ойлгож байна уу? Ороод ирлээ тэрэг ах уу? Йоо, энэ ямар амар гоё нэртэй юм. Юу нэртэй байгаа юм? Попкорн мөртөж шít. Нэг тийм чизтэй юм нэртэй байна да. Тийм да. Спинач. Энэ ямар амар муухай бүдүүлэг хүн бэ? Оо, чиз авна шít. Наа чи чиз идэг лөө. Наа чи Аа, за за, за. За, энэ хараа ийм ийм юм байд юм биш. Аа, энэ хоёрыг би ерөөсөй ойлгохгүй байна. Валюр малюр гэд нэг юм сонин сонин юм яриад өчтөр хаалттай байсан. Өнөөдөр онгоож байгаа. Хоёр өдөр хаадаг газар гэж юу яах вэ? Бизнес нь дампуурна мампуурна гэл нэг юм яриад байна. Хоёлаа арай чанга ботсон болов. Энэ эмхтэй яаж мэдээд вэ? За. Тэгэхээр уртлын суудалтай хийчээ яр шиг яр шиг. Гэхдээ юу авснаа ингээд тал харуулах гээд байхгүй юу? Аа? Юу авснаа тал харуулах. Тийм шиг очил харуулах. За. Харуулах бол үгүй гэдэг юм уу? Онгойлгож өгч чадах уу? Тамирчин хүн шиг өндөг авсан байх ч вэ? Миний өмнө чи бас. Болоо доо. Юу юм бэ? За, ингээд юмдаа аваад очичлаа. За, энэ нэг юмыг явахаар энийг авахч тавь. За. Сая бичлэг хийж исэн чинь дэлгүүр дотор бичлэг хийхгүй мэхгүйгээ загнасан. Тэгээд бичлэг хийхэд болоод одоо гарч ирж бичлэг хийж байна. Аа, уучлаарай, дэлгүүр дотор ерөөсөө бичлэг хийдэггүй байгаа шүү. Тэр гэж мэгээд олон долоо юм авгалцсан. Бас. Тэгээд болцсон байгаа. Нийлүүлсэн ингээд 62 3 доллар болсон байгаа. Юм хогийн тор бит хоёр нөгөө Costco орохоос залхуу үрээд 40 ширхтээ 30 галлооны одоо хогийн тор авсан байгаа. За помидор, үрлэн помидор гэж ярьдаг байгаа. За тэгээд нэг юм хөлдөөс shrimp. За тэгээ паста. Нөгөө одоо миний одоо хийх хоолны. Тэгээд ингээ баахан cheese. Тэгээ ингээд энэ бол миний favorite тий? Snack Миний гэж. snack хамгийн ашигладаг одоо би нэг өдөр тутамдаа. За ингээ базилик нь бол миний favorite snack because it's thick color гэж. За ингэж болцсон. Айгуу тийм хэрэгцээтэй цомхон зүйлс авсан байгаа. Тэгээ энэ бол мэдээч одоо кодигийн баасны одоо үйл ажиллагаанд хэрэглэгдэх бас. Энэ чинь хоёр баасны хуу тавьчихсан заяа чамцаа. За тэгвэл одоо хоолндоо шууд орох уу? За тэгээд тэгье. За. Ярилтал нь угаагаад. Айгуу цэг бэлгэсэн шүү дээ. Би сая ингээд бас хоол унд хийж байгаа учраас ус гизгээ бас боочлоо. Зөв үү? Зөв. За эхлээд юмудаа бэлдээд ингээд гаргаж ирээд тавьчих тий. Эми паста хийх гэж байгаа манайхан. Тэгээ энийг гоё 11 минут чанах юм байна. За. Энийг алт усгуужууллаа. За. Зя тэгээд штий тий. Нөгөө хут бид гур идэх учраас 3 хоног хурсан юм тий. Тийм. Пастаныхаа усан дээр штий тий жоохон давс тэгээ жоохон оливын ойл хийгээд За, буцлахаар нэг юм одоо ч буцлахаар нь. За. За тэгээд штий тий. Аа 450 г shrimp. За тэгээд энэ бол тос байгаа. Тэгээд butter, сармис, сонгон байгаа шүү дээ тий. Бага. Жинлэг цонгон гэдэг тийм цонгон авсан. 450 г. Жин жинлүүр байгаа шүү. Жинлүүр. Жинлчи. За тэгээд би энд гоё яг юмнуудыг гаргаж ирээд тавьчих. Паприка гэдэг чинь зүгээр л Зүгээр л улаан перц шүү дээ. улаан перц байгаа юм уу? Бага. Are you sure? Юу энэ шүү дээ. За, за. Наадах чинь ашиглаж байл та. Salt, pepper. За тэгээд энэ salt малт явах. Эдгэрийг ингээд энэ чинь тавьчих. За энэ чээс эвдэрх юм би ажилтх юм уу гэж. Шууд юма тавина. Аа. Тэгээ heavy cream байгаа. Halle Berry. За тэгээ эхлээд нь шүү дээ одоо ингийн. За чи бүх юмнууд маань бэлэн байгаа шүү дээ тий. Chicken broth аваагүй. Зүгээр усыг чи гэж утсан аахгүй нэг сүртэй ялгаа авахгүй гэж утсан. Parmesan cheese маань байгаа. Тэгээ та хэд бас хийж дуурайж хийж магадгүй гэж одоо тартаа ийм parmesan cheese авсан. Тэгээд энэ бол shrimp. Тэгээд 450 г гэдэг чинь нэг ийм л болох юм бэ. тийм за. Тэгээ энд ингээ бүх амтлагчнуудаа гаргаад тавьчлаа. За энийгээ талтчих. Энэ дараа нь Тэгээ хараа нөгөө нэг би яг ийм penne пастатай shrimp хий гэж бодсон болохоор яг ийм penne ийм хэлбэртэй паста авсан шүү. За одоо эхлээд ингэн сонгон саримсаар штэ тий. Айгуу сайхан нунтаглаад хэрчээд өгнө. Энэ сарим сонгоныг бүтнээр нэгээд Яг одоо ингээл зогсож чинь үсттэй сайхан. Юундаа энийг чи хүрээд байгаа юм лий? Яа, саримсаа сонгонтойгоо сайхан нунтаглаад хэрчээд өгнө. Гой жижигхэн яг бууз хушуул хийж байгаа юм шиг ч шүү. Аа, дондор нь 3 хуваагаад болох чийсэн шүү дээ. Yeah, you know what I'm saying? Амрах том томор хийчихсэн шүү дээ би. Та хэд пүдийг нь хөшгөлж байгааг нь саруул. За ингэж бол харагдчих. Энийг ингэж. Цагаан сар орчсон ингэж амар сонгон ирчихдэг шүү дээ. Тэгдэгтэй сонгон Оо, өстой. тэгэл амар их төмсний салат хийгээл тэ яг нэг тийм. Тэгээ наадах чинь болохоор юугаа shrimp ээ хуурахтаа ашиглахгүй. Heavy cream ээ. Тэсэн. Донслаа. Йоо, тэгээ за хэдэн сармас юм лээ? Дөрвийг. Дөрвийг үү? Аха. Дээрэс нь шууд гараараа дараад няцал. Оо, мэдээг шүү дээ. Миний заавар шүү дээ. Яг дараад няцлаад тэгээ сайхан жижиглээд өгнө. Яа заавар зөрчиж байгаа юм бэ? Овоо сангид ш. Яг нэг сармас. Аа. Яг гоо дээр нь аяа тавих юм уу? Ингээд Зүгээрээ. Миний сэтгэлээ ойлгороо их дээрээ. За тэгээ тэр хооронд нь болохоор юу хөөе хайруулахын тавыг халаачих. За за. Хайруулахын тавгийг халаагаад За тэгээд Тэр юу юм? Маслик юм уу юу юм? Olive oil. За. Бид хоёр болохоор olive oil ер нь ашиглахаа болоод удаж байгаа зүгээр ийм халаахад зүгээр учраас авокадо oil ашиглаж байгаа. За энийг хийгээд За чинь дөрөв саримсаа хөшгэлж болох уу? Дөрөв. Йоо. Хамсаа авцсан уу? Yes. It's go. But it's okay. Боломж би үргэлжлэх юм уу наадах чинь. Зүгээр зүгээр. Тийм учраас бяцлаад хөшгөлжүүл чамд амар ахгүй юу? Үгүй тэгэхээр чи юм болохгүй нэг сансан шиг. Бүр та бүр жижигхэн хөшгөлөх хүсэж байгаа зү тий. Тийм. Тийм тийм болохгүй нь харин яслахаар. За за. За хөөе. Наадах түрүү орчих. Ус чинь буцалчлаа. Пастагаа хий. Баг хий, баг зэрэг хийгээрэй. 2-ны 1. Тэгээ миний бодлоор тос хийгээд хэрэггүй гэж бодчих чинь зүгээр давс хийгээл. За тэгээд 11 минутыг тааруулаад өгье. Hey Siri. Бүгдийг хийчих юм уу? Аа гуруулан бараг за бүгдийг хийчих юм уу? Гуруулан чинь. Амар их юм биш үү чинь. Бүгдээрээ. А чи хэдэн хүний сэргэнгээ? За талын л хийл. За талын л харж байгаа Энэ болох юм байна уу? хуу за. Hey Siri. Чи хэлэх үү? Намайг сонсохгүй байх Hey юм. Siri. Set 11 minutes. За ингээд 11 минут сайхан тавиад өгнө. За энэ бүр арай л амар халчуу. За тэгээ наадхан дээр болохоор одоо шууд юу ааш үү за. Аа, shrimp ээ хийгээд Энэ olive oil дээр биш ээ. Энэ тосон дээр юу? тий, shrimp ээ хийгээд тэнгүүтээ shrimp эн дээрээсээ штэ тий. Энэ shrimp аа жоох ус мустай штэ зүгээр юм уу? Зүгээр штэ арай. Усыг энэ жоохон мөсийг нь жоохон юу ачих усаар ингээд зайлчих уу? Би чам paper towel авчираа тэгээ. Усаар зайлаад тэгээ paper towel-аар тосын Гэхдээ мөн амар мөстөө ингээд маа тэгээд хөлдөөцсөн болцсон шиг юм болцсон юм байна. тэгээ ингээр ингэж хийчих. Сайн болгоно энэ иймэрхүү юмнуудыг. За тэгээд хурлахгүй бол хайруулгын тавч халаад болохоор биш үү? Мэ. За. Бүгдээрээ бас ингэж хоол хийж сурж үзэж яах нь шүү дээ. За тэгээд сайхан хоёр талаас нь заяа 2-3 минут хоёр талаас нь нэг талыг нь 2-3 минут шүү. За нийлээ 5 6 минут сайхан шараад өгнө. Тэгээд дээрэс нь шүү дээ. За. А юу юм? Нөгөө нэг хар перц Шарж та юу? тий шарж байхдаа хар перц, паприка тэгээд Италийн соус, Италийн юу гэж байхгүй шүү дээ ойлонд нь. Байхгүй хаа. Тэгэхээр зүгээр энд байгаа нэг хэдийн юмнуудыг мэ эднэрээсээ ингээл жоохон жоохон Жохон ингээд өөрийн арга маягаар хамтлах юм байна тийм үү? тий. Яг энэ заавраа. Энэ дээр болохоор ингэж аахгүй юу? Shrimp, paprika, salt, pepper and Italian seasoning гэр ингээд сайхан амтлаад өг гэж байгаа байхгүй юу? Болно. За, паприкагаа хийгээд өгье. Тэгээ энийг ингээд бүр шаргалттал нь заяа. Нэг талыг нь 2-3 минут per side 2 to 3 minutes гэж байгаа байхгүй юу? Оливийн ойлоор Энэ амар муухай юм сэтгэл За. амт энэ тийм. шараад өгнө гэсэн. Энэ амар гоё шүү нэрээ. Чи чи чи. Тэгээ паприканаасаа ер нь жоохон арай жоохон нэмээд өгөх хэрэгтэй юм байна. Өссөн. Өөрсдийн одоо Тэгээд оливийн юу нөгөө нэг тосоо жоохон та жоохон нэмээд өг. Тосон дотор бороо буцлах гээд байгаа юм шүү. Жоохон нэмчих. За. За, тэгээд галын сайхан нэмээд өг. Надад чи түрүүн би нэг халаад харна багсгацсан. Тэгээд юу яагаад үгүй, давхарлагдсан shrimp нүүдээ салгаад үгүй. Миний ээлж ирнэ. Тэгээд сайхан season үүдээ холиод, сайхан өнгөрүүлээд, сайхан шаарад өгнө. За, тэгээд энэ хооронд бүгдээрээ яах вэ гэхээр юу яаж агаад tomato гоо дундуур нь сайхан бүгднийг хуваагаад, угаагаад, сайхан хуваагаад хуваагаад өгнө. За, энэ угаасаа жоохон нөгөө нэг өстэй байсан болохоор ингээд усандаа баг жигнэгсчихлээ. Тэгээд нөө tomato минь хана. Тэр энэ, тэр энэ. За, би тэнд харсан юм да. Өө, буруу харчих. Ямар мох худалч юм бэ? Буруу харчихсан юм. Би тэр хооронд эднэрийг сайхан хурааж ий заяа. Юу яа? Пастагаа утгаад үгүй, нөгөө хоорондоо жоохон наалдаад, pan дотор наалдсан байх магадлалтай учраас. Зя. Би та нарт энийг жоохон ойртуулж харуул. Энэ амар гоё харагдчихна хараа. Вау. Тэгээ энэ хайр нэг иймэрхүү юм бэлтцсэн байгаа. За, одоо өнөө төглийг эргүүлэх та. Бид нар гэхдээ Надад амар сонирхолтой байна. Чам сонирхолтой шаардахгүй байна. Галын сайн нэмчиж. Үгүй, нэмээд нэмээд иччих. За, тэгэл зүгээр усын ширэгтэл яачих болно уу? Гайг бах. Тэгээд сайн босон дээр энэ далайн явдлуудыг сайн л болгож явах бол. За, нөгөө саримсаа дуусгах. Одоо чи саримсаа дуусгах хоёр би энийг ингээд төгч. Хоолоо нэг их хийхгүй. Яагаад тэгэхээр яг 3 3 хүний идэх идэх порцоор хийгээл. Тэгэл илүү дутуу гарахгүй. Илүү дутуу гарахгүй. Бас тутлаа цадтлаа идэх чинь айгүй буруу гэсэн. Тэр чинь нөгөө нэг тархи чинь нэг сүүл цадсан гэдэг мэдрэмжээ авдаг юм бил. Тийм болохоор нэг удаан сууж зажилж, удаан зажилж идэх хэрэгтэй гэж зөвлөд юм бэлээ. Хүн уг нь амар амархан л цадчих юм бэлээ шүү дээ. Тэр цадхаа мэдэхгүй л идээд байдаг болохоос ш. За, майныг талтъя. За, нөгөө бомбероо хуваагаад өгье. Голоор нэг нэг хуваахт болох илүү дээр жижиг юм шиг. Тэгээд хоёуланд нь нэг тийм acidic drink-нүүд ер нь юу байгаа лээ? Acidic drink байхгүй. Нэр хоёулаа тийм муухан зүгээр ус л байгаа. Зүгээр усаад усандаа гоё лимон нэгээд уучил та. Лимон жоохон зүгэн балтай. Уул нь ингэдэг гинэ, guys. Ийм shrimp-тэй пастан дээр тийм жоохон acidic төрлийн Тийм шүү дээ, white wine айгуу гоё, энэ тийм цагаан wine ч юм уу sparkling wine энэ төр айгуу гоё зохицдог. Тэгээ бид хоёр бол уухгүй. Тийм учраас зүгээр лимонтой ус уу те. Тийм, лимонтой баг зэргийн зүгэн бал хийгээ зөөлхөн амт оруулаад уух юм хажуудаа тэгж бэлдээ гэж бодлоо. За, эн чинь нөгөө усан жоохон ширгээд гоё шарагдчих шиг. Нүгэлч нөгөө талд. Цүмэрэгаа жоохон нэмээд өгье. Арай бага байна. За, тэгээ гол зорилго болохоор одоо өөртөө яг энэ өтгөн тэр соусаа бэлдэх бол хамгийн гол. Тэгээ энэ хараа, яг ингээл бүх юм нь бэлэн байх юм бол нэг 30 минут хүрэхгүй хугацаанд л болох маш гоё юм shrimp тэй Амархан паста. хоол, айгүй амархан. Тийм. Тэгээ дэглэм мэглэн барьж байгаа хүмүүс ч гэсэн идэхэд зүгээр тохиромжтой заяа. Яг гоё хэмжээгээ тааруулаад тэгээ ингээд идэхэд бол тийм амар болохгүй хоол өрсөж биш. Гэтэ нөгөө бит хоёрын ч гэдэг ер нь л анзаарснаар бол нөгөө дэглэм, хатуу дэглэм яриад тэрнийхээ дараа нөгөө гэдэг амар идээд тархлаад идэх болохоор ер нь зүгээр л ийм хоол, зөв хоолны дадал зуршлыг өдөр тутамдаа бий болох ёстой юм билээ шүү дээ. Тэгэхгүй ингээд нэг дэглэм барьж байгаа, дараа нь амар идээд ангуу улам амар тархлаа. Тэгээ тэрнээсээ шантраад Тийм. тий. Тэсэн tomato гоо дараа нь хийх юм уу? Тийм болоогүй шүү дээ. Одоо энийг хоёлаа ингэ шараад годон тол талаас нь ингээд бүр амар гоо шарсныхаа дараа тавганд хийж тусад нь аван заяо. Тэр цагаан байгаа хэсгүүдийн сайхан эргүүлээд өг. Эхлээд ингээд shrimp ээ болгоод авчин, тэгээ авангуудаа тавган дээр гаргаж ирж тавиад Тэгээ гоо нөгөө тогоон дээр тэгээд маслаа бэлтчих. Эннээс шүү дээ, те. Нэг энэ хэрээний паст юу тасалж аваад жоохныг л авах юм бэ. Yes, яг perfect. Харуулчих хэмжээг нь. Зя. За, масла талтыг одоо хайлаа завар. За, тэгээд одоо бараг shrimp ээ гаргачих юм Наа уу? дээр чинь цаг болж байгаа шүү дээ. Тий. За, тэгье. Shrimp ээ гаргаад, shrimp маань угаасаа амар гоё, нөгөө түрүүний ус нь жоохон юу яагаад хоёр талаас шарагдаад айгүй айтайхан болчлоо. Сүүл нь. За, тэгээд шууд наадхан дээрээ масла. Масла, тэгээд нөгөө масла бүр амар сайн хайлуулангуудаа сонгон саримсаа хийгээд баг зэргийн шараад өг. За. Зя. Эний айгүй сонирхолтой л. 11 минут чи юм удаа юм уу? Одоо 2 минут үлдсэн юм. За, энэ яаж хооронд энийгээ сайхан утгаад өгье. Хит гон маань ялцаач бол муухай. Тэгээ энийгээ гаргах нөгөө шүүлтүртэй сав. Нөгөө нэг shrimp ээ харуулчих юм да. Vlog онд. Вау. Энд байгаа бүх юмнууд амар гоё үнэрт чинь. За, тэгээ шууд дээрэс нь шууд одоо нөгөө сонгон саримсаа бүгднийг хийгээд өгнө. Хутгандаа наалтсан байгаа бас хамт хийчих. Харсан шүү дээ энийг яагаад. Йоо, энэ мас чи ямар амар гоё нэртэй юм. Тэгээ би энийг ингээ гоё эргүүлж хар. Яа, ингэж харуулвал их гоё сонирхолтой харагдчихээн. Тэгээ энэ pan маань ингээд жоохон яатсан байх нь хамаагүй юм билээ шүү заяа, guys. Энэ нь угаасаа энэ гоё амттайгаа үлдчихэж байгаа гэсэн. Манай энэ тавг гэхдээ арай сонин түлээд байна уу? Галын жоохон багсан наднахаа. Тэ. Ингээ түлэгдүүлээд байна тий. юм өнгөртэй үүсгээд үү. Тий, өнгөр үүсгээд. Гэтэ энэ одоо хоёул нь сүүлд авдаг чинь шүү дээ. Айгу муул. За, одоо За, яах одоо шууд томатоогоо хийгээд. Оо, ямар гоё мөрт чинь. За, наадхаа ингээд бүр чи зөөлрөөд бүр байхгүй болтол нь За, шаран заяа. Тий. Аа. Ямар сонирхолтой юм бэ? Хоёуланд нь ер нь chicken broth байгаа юм уу? Байхгүй шүү дээ. Хоёул Байхгүй, тий. Ашигладаг болохгүй. За, энэ яг хөө яг түлэгдэнэ гэж бодох юм биш. Зя. За, тэгээд штэ энийгээ жоохон шарчаад та нар chicken broth хийж болно, эсвэл зүгээр ус ичиж болно заяа. Жоохон шараад шараад. Чиг энэ цаг маань юу болж байна? Аа, төгчлээ. Арай болов уу? За, болчих болчих. Арай болцоох гэдэг. За, энэ арай таймер дуурж байгаа. Маш бага. Аа. За, тэгээд таглаад орчих юм шүү. Дахиад за за баг за болно. Тэгээд таглаад орхиод Эндээс тагаа. За, тэгээд what else? One. А, heavy cream бас хамт хийчих юм байна. За, чи наатахаа жоохон болсныхан дараа хийчих үү? Тэгээ сая жоохон хүүхдүүс исэн болохоор. Одоо ч ихэн heavy cream хийчих юм шиг. За, heavy cream шууд хийчих хийчих. Өчигдөр нөгөө Trader Joe's авсан. За, тэгээ наатахаа буцлангуудаа штэ тий 5 минут буцалгаад 5 минутынхаа дараа юугаа хийх юм шүү. Parmesan cheese хийх юм байна. Та жоох юм. А, би хийж штэ. Би ерөөсө болоог байна за. За, 5 минут. Цаг харж. За. 12. 4. Одоо энийгээ буцалгачингуудаа cheese ээ дээр нь нэмээд хайлтал нь хутгаад, тэгээд паста болон shrimp ээ дээр нь хольж хийгээд, тэгээ хоол нь болчихж байгаа гэсэн үг. За. Very very easy. Зүгээр хүүтэн усан дээр лимон хийгээд тэгээд гоё уух уу? Аа. Тий. Тэгэл гэсэн шүү дээ. Лимонод хийж тавиад. Ингээд махнуудаа аваад хөлдөөгөөд зүсээд бэлтцсэн. За За shrimp тэр чи яах вэ? А одоо наадхан дээр Cheese cheese хийх юм уу? Тийм. Cheese. Гоё харагдчихэв. Тэр жаахан жаахан монголчилчлаа гэхдээ ерөөдөө нэг иймэрхүү л Иймэрхүү л амттай юм болох байх. How much do you want? хий. За одоо хутгаад үзтiin. Creamy. Жохон шингэн байгаад тах юм. Та жоохон хичих наадах чи өтгөрүүлэх хэвээр. Heavy cream тэгээ cheese хоёр маань өтгөрүүлчих хэвээр. За одоо болох хаа. Тэгээ бид хоёр жоохон давс нэмж өгсөн байгаа. За тэгээд хайлтал нь сайн хутгангуудаа одоо нөгөө Одоо жоохон буцлагангууд жоохон өтөх болчих юм шүү. аа тэгэнгүүтээ тэр cheese юугаа паста болон shrimp дээр нэмээд л хутгаад л болоо шүү дээ. Оо, пастагаа ичихэр гон гайг болчих юм шүү дээ. Тэр Тэр нөө оронд базилика хийсэн байгаа шүү, guys. ингээд жоохон ойртуулж харах. Ямар гоё өртөж байна. Ой, арай жоохон амар татчихлаа ингээд харуулж. Амар гоё өртөж байна. За одоо хойл хойл. Тэг би нөгөө бумбараа залгаад ороод ирэх хэлж. Ороод ир. За. Бүгдийг нь хийхгүйгээр эхлээ жоохон хийж харъя дээ. Амар их харагдчих шүү дээ паста маань. Бүгдийг хийцэн бол бүр Ийм гоё юм идэв ямар удцын тий. харин тийм. За ихтэй яг юу хоёул хоол мол нөхөр паста иддэг шүү дээ заримдаа. За наа чи марг болох юм байна. Жоо жоохон чугуурал юм чи. За ингээ сайхан хутгаад өгөх юм байна. Аюу шүлс маань гоожж байна. Амар гоё харагдаж байна араа. За За, одоо тэгээ тавглаа тавглаад. амсаж үзэх л үлдлээ тий. За За. тэгээ бич. Амар гоё юм. За ингээд л сайхан 3 хуваагаад Тэсгүй хулгаагаар амсчлаа сая. тавглаад өгнөө. Жохон тогоочийн давуу эрхийг ашиглаж хоёр гоё амслаа. Үнэхээр тасархан амтагдчихэв. За замраагүй тоглож байгаа дуучлаарай guys. Бошуу нэгдэг хүсэл нь уулзж байна. За энэ гоё creamy тэний сайхан бусаад хийгээд өгье. За манай худ маань орж ирж байна. За. Ирж байна. Yes, yes. Энэ бол юу? Аа лимонтой Мөстэй ус. Амар гоё. За маш амархан хоол байлаа. За мэ. За одоо пумбрыгаа орж ирэхээс өмнө л амсчихаас. Хэсэхгүй нэ гэж. Тасархай. 10 10. Амар амархан юм биш амар гоё юм биш үү? Бүр амар гоё. Йоо. Энийг ингээд үлээ гэж идчих юм шүү. Мм. Бүр амар гоё. Би нэр ийм гоё болно гэж бодоогүй шүү дээ. Тэсний амар амархан. Мм. Та заавал хийж үзээрэй. Одоо пумбрыг орж ирэхээр хэдүүлэр яг Яг шинэ. Арцгаая. Энэ ихтэй бүр амар аим гоё үү. Мм. Яа, баачны саасан. Өө би гараагүй авахгүй шүү. Гараагүй. Хиний хийсэн бол хэлээ. Хиний заавраар. Анагийн заавраар пүүдийг став. Мм, соусны явгаа амттай юм тий. 10-аас хэдэ? Бэж. Мм, соусны явгаа. Бараг 10 байна. Бараг 10 байна. Рестораны хоолноос хойд байгаа. Мм. Ямар гоё. Тэгсэн амар амархан юм байна. Тийм үү? Би энэ аваагүй юм шиг чи өөрөө татаж аваа. За. Very very nice. Мм. Янз юм уу? Янз юм. Ямар гоё шүү За дээ. тэгээ тэр ус лимонтой ус. If you want to. Ахаад болчихлоо. За ингээд хоол идцгээе. Тэгээд манайхан сайхан хооллороо. Одоо бид гурав энийг идчихээ жимдээ ороод тэгээд орой пүүдигийн завраар дараа хоол их болно. Мэдээж манай унтлангийн үнэлэгч болсон. Оролцож ирнэ. Тэгээд хамт идэлцэн. За заахан сайхан хооллороо. Сайхан хооллоо. За ичж гинэ би энэ хоёр хүнээс. Нийсэн бид хоёр зүгээр л үзсэн тий. Ерөөс идэхгүй. Ямар амар ичдэггүй хүмүүс юм нэрээ. Бид гурав зүгээр энэ газар ямар ямар газар юм болтоо ийгээд үзэхээр энэ суусан. Амар гоё ширсэрэтэй бисэн, бас гоё гэрэлтэй бисэн. Энэ газрын дизайн надад их таалагдсан. Би дизайнд нь дурлал ирсэн. Би өрөөсөө ч би тэр ханныхан зургийг хийн зурсан болдоо гэж бодсон бас. Би гэртээ ийм ширээ авч тавина гэж бодсон. Тэгээд бас одоо би хүй хүй ээ юу Яна юу ороод ирвэн бид бидний ширээнд андуурж ийм зүйлс тавьсан. Бидэнд одоо юм андуурч өгсөн учраас бид тийс урааргүй болсон. Дэглэмтэй байгац гэсэн бид гурвыг тийс урааргүй болсон. Яасан гоё харагдсан юм бэ? Ямар гоё юм бэ? Яасан гоё юм бэ? За гоё юм би юу ах вэ? Амтаа хэлээч. 10-аас 10 л таараач таа. 10-аас 10 л байгаа штэ. Тийм болохоор л ингэ үхэж байгаа юм шиг идэ сууж байгаа шүү дээ. Тийм биз дээ. Тийм ээ тий. Йоо, хүн шүлсээ үсэргээд дээр тий. Тэр хараа ийм шүүс туслан гоё. Йоо тэр аа манго. Энэ хамгийн гоё нь. Ямар аим гоё. Гэтэ би одоо жигсэн амар Би хідээ. зэсэвэ, би зэсэв. За за. Лимон ямар гоё гэж 10. Чи бүр 2 3-ыг барьж хагаад балбаадах юм а бүр. Юу гэсэн үг ямар ч ялгаагүй хамттай боловч ич. Гурав гэж дэрчлээ. Яг гурлаа. авахсан боловч. Гүзээлэг нь байсангүй бид гурын явсан дэлгүүрт. Тэгээд ямар тач байгаа гэрт байгаа нэрс болон энд авсан мангогоор хийх болноо. Амар нойр хурж ийн одоо. Тэгээд бид гурав ус юмаа бэлтчихэд унтахаар шийдлээ. За миний хувьд болохоор нөгөө нэг хоол хийх гэж байгаа болоод орой идэх десерт бэлтгэхэр болсон. Тэгээ энэ маань юу вэ гэхээр цагаан шоколадтай матчатай одоо юу гэх жимстэй юм. Хөлдөөсөө снэк. Тэгээд уг нь бол гүзээлзгэн гэтээ тэр гүзээлзгэн баг мууцсан бахаа гэж бодод байна. Гүзээлзгэнтэй матча ахгүй юу? Гэтэ байгаа гоё хүссэн жимсээ ашиглаад хийхээр боллоо. Манго болон blueberry тэгээд за нөгөөх нь ихчээ маань нойр бас маш их хурж байна. Жимсээ угаагаад сайхан бэлдээд өгнө. Сайхан. Жимсээ бэлдэж хоорондоо нөгөө нэг чаа үрээ бас тарган дотроо хутгаад бас байж ивэл их зүгээр. Би чаа үр гаргаад. Тэр чи хаашаа аваад мөн шүү дээ. Чаа үртэй. За энэ грек йогурт хэрэгтэй гэсэн. Тэг бүрсэн таргаа бас ашиглаж болно. If you want. Тэг наадхан чил хийж барих тий. Бараг дангаар нь хөлөөд. А энэ дотор нөө. Энэ дээрээ юу ачиж. Энэ маань хөлтөх тутам багтах уу? Тавган дээр тавих уу? Тавган дээр тавь. За, тэгээ энэ руугаа болохоор энэ чаа өрнөс жоохон хийгээд. Чи зааварлаа шүү нэрээ, тий. Чаа урнасаа хийгээд жоохон нэмэт хийгээч. За. Чаа урыг хийгээд бутгаад өгнө. Тэгээд чи тэр орондоо жимсээ сайхан угаагаад бэлдээд өгнө. Hello berry. Амар нойр хүрч байна ёо. За, ингээд сод хийгээд Усаараа сайхан угаагаад зайлаад ингээд хэсэг байлгах чинь. өөртөө хэр бүртгэн тэгээ сайхан зайлаад өгнө. За, тэгээд мангогоо сайхан зүсээд бэлдээд өгье. Ийм хайрладаг шоколад авсан. Шитлээч. Тэг нөгөө алдарт маача нэр болно. Наадах чинь гэхдээ бүр хөлдөөснийхэн дараа гаргаж ирээд хийжсэн мэт тий. Тийм, нөгөө шоколад хайлуулаад. Тийм. Одоохонд бол нөгөө нэг юу чинь зүсээд бэлдээд хөлдөгöd. За, ингээд бүр амар нойр хүрээд байна, бүр чихнээс бүр мансуураад бүр яг ингээд ядчих гадаа халуун заяо. Тэгээ жижиг бид гурав бүр түрүүнээс хойш л идлээ. Түрүүнээс хойш. Одоо ингээд дараагийнхаа идэх юм би. Нэр өгдөн цааш юу байсан бэ гэвэл яг бүтэн өдрийн болоог уг нь бол баг болж байгаа байхгүй, ингээд 11-ээс хойш идүү. Юу 11 9 цагаас хойш 9 цагаас хойш тасралтгүй. Нөгөө вафла идэл, тэгэл кофегоо угаал тэгэл байцсан идэх юмаа бэлдэх гэсэн дэлгүүр яваад тэгээ ирж бэлдэж идээд тэгээ ахаад идэж уух юм авъя гэж идэж уух юм эргүүлдэж яваад. За, ингээд сайхан зүсээ бэлдээд өгнө. Үлдсэнийг нь ингээд өөрөө идчихдэг баха. Оо, баярлалаа. Thank you so much. That's so generous. Бомби! Энэ бүр яг амар гоё болсон юм чинь баг унтсан уу? Тэгээ одоо энийг эндээс нь хайлаа. Унтсан. Яна нүн. На өмдөө тайлал төвтөд унтаач. Тухтаа. Мууж ирчихжээ, бомби. Унтчихнэ хэзээний. Гуруулаа ер нь хамт амьдарч болохгүй юм шиг. Гуруулаа хамт амьдрах юм бол ингээл идэл юу идэх юу идчих хөгжилтгүй гээл тэгэл Тэгээд өнхөрх юм. өнгөрөх юм байна. Тусдаа байгаа тулдаа л ингэж их идэж штэ. Ойлгож байгаа зү. Тэгээ одоо жим хийнэ гэдэг байгаа штэ гуруулаа. Харин тий. Би энэ хөлдөг тавг тавг болох л үтэй. Нөгөөхний нарийнх нь нарай багтах юм уу? Эсвэл энэ дээр ингээд энэ дөрвөн дээр хөлтөчих юм уу? Тийм шүү. Тэ хэмжээ нь. За, ингээд Би юу хийдэг юм, та хийдэг юм уу? чи хөлдөг. Би завраар. Өөрөө хий. Үгүй, намайг бүр ингэж залмид нь бүр зарсаараа сурцсан. Бүр хийгээл би нэг нохоо барьдаг мод гэдэг шиг тэгээд. Маань ядхан маань. Яа, энэ пүүдэ байдаг тулдаа л би ийм аалц маалцнаас ингэж хошхон байдаг штэ бас. Дээр бүр ийм том амар тэг жимс алж өгсөн шүү дээ. Би бүр би яхаар алдцаа ийм амар том. Яг аалсан яадаг л гэдэг үр хим. Маань ядах маань. А чи аалцнаас айдаг гэж юу? Айлгүй яд. Аалц чамаас айдаг баха. Шууд алгаараа няцлаад авчдаг юм бил штэ. Амар бүр би бүр цочирдсан штэ дээр. Тий. За, энэ болохоор нөгөө blueberry-тэй. Тэр ингээд долоогод гэдэг гаймаараа баг ингээд барь барьчлаа ш сая. Бариагүй штэ. Юу яриад байгаа. Өөр худалч. За. За, ингээд мартаадаг нэгдээ тий. Мм. Таван тий. За. За, босч ирж байгаа л эднэрээ авгаа дөө. Зүсэд идчих болохгүй юу? Олон нийтэд хүртэлтэйгээр ямар сонин юм юм бэ? Ингээ халбатах гээд ах юм. Зүсэж арилгаж байгаа зүсгээр амар идэг шүү дээ. За, та над голынх нь хэсэг мөлжихгүй тийм амар надах хэрэг ч. Голынх нь ясыг мөлж гинүү? Зөндөө жимстэй идэг шүү дээ. Thank you so much. Амар гоё амттай манго. Авсан байна тий. Би бүр тэмтрүүлж үзэж байгаад юм л яг болцсон байна. Амар ш. Энэ ич юм аа энэ дөө. За, тэг гүрээ хайчих уу? Баярлалаа. Намайг одоо бүр нэг юм зарцбол гэдэг нүдээр хараад сурцсан. Тэнд бүр яг унсчих шиг унтчих штеп, бүр ингээд Нэг жоохон унтчаад тэгээд ороод ирээ за. Них мэддэг. Юу вэ? Нэг шатчих юм уу дүнсээ? Аа. Арайч тэ халуун усанд яаж байгаа тэр доор нь ядаж халуун усны доор тэгж тавьж хатах гэсэн. Миний дэ юу вэ? Таач бүр нэг хиншүү оруулах нүртэй явцсан юм. Шоколад биш юм уу? Халуун ус буслах гэж байгаа, тэгээд дээр нь тавьж яа. Юу? Дот бүр юу хиншүү оруулах явчихваа нэрэж тий. Өө, хараа. За, зэнийг шоколад биш юм шүү. Хаал мэдэл ийм шоколадыг хайлуул мэлэл ингээд гэсэн үстэй. Үгүй, яг melts гэж бичсэн л байдаг тийм л юм шүү дээ. Болоод юм. За, тэрээр шоколадын хайлуулгатай жоохон бүтлгүүтж байна. Одоо болоочлаа юм шиг байна. За, юу гэж болоод байна? Энэ яг л биш юм. Энэ нэг айгүй амархан амархан одоо snack сонгосон шүү дээ. Та бүхэн харж байгаачлан тогооч дээрээ маань бас бүтлгүүтлээ бас. Би биш. Энэ энэ нь өөрөө хардаа энэ угаасаа chocolate chip бүх юм болохоор болдгоо юм. Та бүхэн харж байгаачлан одоо юу юм бэ? Бас. Бас. Йоо, энэ хараа ингээд ингээд буцаа өтгөрчт юм энэ хараа. За, боли боли, орой чимд орё. За, тэгээ. Guys, нөгөө нэг юун дээр fail цсэн, шоколадн дээрээ. Тэгээд би нэг ийм шоколадны яг хайлуулдгийг нь яг аваагүй, буруу нөгөө зүгээр cookie нд хийдгийг авчиж тэгээ одоо бүгдээрээ энийг хайлуулъя. Энэ бол жинхнээсээ Microwave. microwave-нд хайлдаг. Би надад нэг ганцаг утсан л таа. Ямар юм? Яасан гоё юм бэ? Одоо жинхнээсээ хайлна заяа. Би амар хайрлаг зүгээр хиншүү хараас өнөртэй явчих би бүр гайхаа. Энэ явах юм. Залтэрч. За, одоо ингээд сайхан хүлээе. За, тэр оронд энэ явах жоохон. Оо, ямар мундаг юм бэ? Ингээд тавьсан шүү дээ. Ямар амар мундаг юм бэ? Одоо яасан энийг надад үлдээж байгаа юм ба. Thank you so much. Хөөе, Коди нээсэр. За, нөгөөх чинь Коди болохоор өнөөдөр ийм амттантай өөрийн хоолой гадаа нарж аргаад бүр амар гоё. Ийм цаг 9 сард ийм гоё цагтай байна гэж цаг агаартай Амар гэж. хөөрхөн байгаа зин. За мэ. Гэтэ би амар гоё харагдаад тах нь үнэл үтсэн чинь яг наадгүй нохоод бол гоё юм байл. Юу гэж үгэнтэй угаасаа л тийм. Оо, нөгөө нэг хараа. Надтай ингээд тэрүүл ирэх гэсэн ахгүй нараа хийсэн юм нараа. Бас. Do you wanna eat? Аа, you can eat. Яриач. Цаашаа болж юм болж хэлчихэж. Мэдрэмжээрээ цааш болчих юм байх гэж бодсон шүү дээ. Үнийг ингээд түлхээд бүр цаанаас. За хайлсан аа за. Яг хайлсан хаанаа ингээд хэрүүл урал хийх гэжсэн чи хараа яах вэ? Ажилчлаа. Одоо тэгээд энийг нь би цэвэрлж байгаа байхгүй эцээ эцэст. Тэгээ энэ нөгөө нэг яг хайлуулдаг нь ингээд тустай байдаг гинэ. Амархан юм чинь юу яа гэж бодоод ийм снэк гэжсэн чинь тэр нь бүтлгүүртэй бүр яасан их юм бөө юм болов те. Харин тийм. За тэгээд нь шүү дээ. За нөгөө хөлдөөс нь тарг оо маачгаа хийх юм шүү. Одоо нөгөө миний алдарт маача чи хэрэг болно шүү дээ. Одоо маачагаа шүү дээ хийгээд Оо миний алдарт энэ төр гээд байна бас. энийг яг ногоон өнгөтэй болно. Миний TikTok дээр өсөндөө үзсэн. Яна энэ арай хэцүү. Арай их ч одоо юм муухай гашуун болчих шүү дээ. Ямар юм мэдрэмжгүй бүдүүлэг юм битээ. Зүгээрээ. Зүгээрээ юм гээд. За би далт их уус. Маачны маань амын тагалж шүү дээ please. Одоо ингээд энэ энэ маачнаас нэр өөдсөн чи та бүхэнд хэллээ. Уудаагүй шүү дээ зүгээр л цаг Сардааныг сардааныг хийж удах юм. За хараа guys. Ийм гоё ногоон өнгөтэй болоод одоо нөгөө нэг юмны маань эднэр маань хараа ингээд сайхан хөлдөөд өчөж. Оо шоколад маань арай багтах юм шүү дөө. Тэгэд өөрөө нэмэж миний завраар хийж байгаа юм байгаа зү. Нөгөө тийш. Намайг зарах гэдэг юм уу? За за за. Бүр ингэж ерөөсөө өөрөө юм хийж сураагүй нэг ойлгомжтой. Дандаа хүний Сураагүй нь гэж нааж ин өө зүгээр. Үгүй сураагүй нь юу ах вэ нөгөө нэг юу яхад одоо зараад бүр гар үеийнхэн үзэрч зарсаар гад энийг зарахгүй бол болохгүй гэх. Сүүлийн үед царайхаа нуух улам л хэцүү болов. За ингээд Чи яасан замаад. Миний үний яас ээжээс үгүй юм нэгсэн юм уу? Та нар манай охиныг авах уу? За, көдөө нэг гой царайгаа хариулчих чам. Өө тэр. Миний үний царайг хариулъя тэр шэн үгэрээ. За. Эзэн гоё юм хүү. Даа. Та нөгөө өглөөд би чавга идсэн мэдсэн гэдсэн шүү дээ. юугаа идсэн? Чавга идсэн мэдсэн гэдсэн шүү За дээ. тийм. Би өөрийнхөөгөө нэмэт тавьчихсан шүү дээ. Би Бүр болохгүй. би ийм амар орон гар болцсон байх та гэж би бүр бодоод исэн юм аа бүр. Яалчгүй л идэх шиг болсон юм да гэж бүр. Өөрөө л мэдхгүй мал царайлаад хаш тэмдэг үтгэцэн шүү дээ. Тэгэл намайг аягандаа юм үлдээлээ мүлдээлээ гэдээсэн чи өөрийнхөө ид бараагүй над дээр тавьсан байсан байгаа хөөе. Гэтэ ер нь бол 95% хувьдаа ер нь дандаа үлдээдэг. Өөрийнх нь дуртай. дахиад хийх юм байна. Нөө яах догбугийн авсан бид нар чинь бодогдоод байна. Юу яах вэ? Зарим нь ингээ цагаанаар нийчгүй шууд. Ногоонтой их үү? Цагаан шоколадтай бол гоё юм шүү. Энэ грек йогурт чинь амар ухаа гашуун амттай. Үгүй энэ цагаан ингээд харин Аа, юугаа тэг, тэг. мача Матча болохгүй. юу тэг тэг. Тийм. Оо энэ чинь хүлдэх мүлдэх шаардлагагүй ингээл ячих юм шүү. Өөрөө нөө мөстөө болохоор Юугаа багдуулчих. Энэ хараа манайхан ийм гараа угаас юм уу нэрээ? угаалгүй яах вэ? Вау! Харин өөрөө шууд ингээ хүлдэд нас. Оо. Ямар Вау, гоё юм бэ? Хүчлээ юм бэ ямар. Ямар Яаж би гараа. Сонирхолтой л юм те. Оо, энэ нь ингээд үлдчих юм. Наад ч тэгэл ах. Буцаагаад энэ дээрээ тавих хэрэгтэй байсан юм шүү. За амслаа шүү guys. Мм. Ямар юм? Найн гоё. Төсөөсөн шиг байна уу? Пумба орж ирэхгүй юм бах та. Би бүр төсөөлөхгүй байсан юм. Ямар амттай холоо гэд. Пумби орж ирэхгүй юм бах та. Чааш гүйд хөө. Оо араа уралж гүйдээ. Надад өгөх ганцаараа гоё юм идэ тийм. Яг гүйд юм. Мм. Хөө. Гүйд үбэр. Хийс нь ялан юм дургу хүмүүс зүгээр амар гоё. Дахин харуулъя. Зя энэ. Аа, бүр ямар гоё яваа. Оо. Оо, даатлан үлдчихлээ ш. Заавал зүрчин. А нэг нь мат, аа цагаанаар нэгцэн гэстэй. Тэгээ би энийг жоохон ингэсгийгээд ингээ орхисон байхгүй юу? За манкото. Гоё юм байна. Нэг жоох хүүхдүүд мөхтүүд ингээ юм идэхээр нохоодоо өгөөч энэ төр ягаад нохоодоо өгөхгүй байгаа энэ төр гэдэг бичээд байдаг шүү. Дүүнер миний чихэр жимээс нохоодоо өгж болдгоо шүү. Ялангуяа аим өртөө энэ дотор чаа өртөө үр мөртөө юм ерөөс өгж болохгүй. Өсөө бас хамгийн хориотой. Especially бас шоколад За өстой гоё юм байна. Надад бол хаагдлаа. Аим сонирхолтой гоё юм. Тэг ингээд шоколад ингээд аим гоё. Зэншлүүртэй гоё байдаг. Хэрвээ та нар хийж идэх бол миний зөвлөх зөвлөмж нь штэ. Жимсээ маш гоё жижигхэн өшгөлөд тэгээ хутгаад хөлдөөвтэй айгуу гоё юм нэмгэн ингэж жигд гоё тавих юм бол чоколад маань бас ингэж том томоор уунж ирж мэдээ. Тэг та бүр ийм том дөрвөлжин дөрвөлжин мөрсөн зүсэд. Ямар юм маш зүгээр снэк хийгээд Ингээ хөлдөв. Оо. Кофе хуудаг хүмүүс цусаа сайхан шингэлээ витамин С яагаад тэр тэгээд витамин С-ийнхаа юг юм гоё амттай. Хаяада бас нэг юм таблетэн юм уухаар бас сонирхолтой байгаад байдаг шүү дээ. Тэгээд юм сонирхолтой гоё амттай болох гээд ус руугаа зүгээр ингээд хийгээл болчихно. Витамин С. Гоё амттай. Тэгээд энэ мянгатай витамин С. Цусаа сайхан шингэлээ те. Тэс хэсрээ. Битэр нэр айгу гоё гоё юм. Битэрийн уудаг маг нь бас амар гоё амттай. Коллаг нь гоё амттай. Тэгээ ялангуяа Хөвөш коллог таргандаа саяхан коллог энэ төр хийж утгаал тэгэл хийж банан манан чи бүр ам хамраараа дүүр нь ялцсан биз дээ энэ тэндүү. Оо! Юу нү тийм ээ штий. Хэлэхгүй юу? Тэгээ ялангуяа нөө нэг ковидын вакцины энэ төр хийлгэсэн бол манайхаа витамин С айгуу сайн уугаарэ. Нүх залуу хүмүүс гинт гинт унтаа цэрээгүй гэж тохиолдол айгуух гараад байгаа. Энэ бол ялч цус өтгөрөлттэй холбоотой байх. Тэгээд нэг гоё амттай ингээд нэг амт юм та нар кола мола уужихын хооронд ингээд витамин С мэг эсвэл пробиотик морбиотик ч юм уу. Тэгэл аль болох юмнуудаа гоё эрүүл юмар орлуулаад аль болох удаан амьдрахыг бодно шүү хэдүүлээ. Эрүүл мэнд удаан амьдрахыг бодно шүү хүүхдүүдээ. За юу. тэгээ бид хоёр ер нь бол одоо ингээ хаяа нэг яг юм шин шин хоолнууд заавал ингээ Монгол хоолноос гадна өнөөдрөх шиг юм шин шин хоолнууд нэг нэгээрээ хийлгэж үзэх одоо бөөнөрөө хамт сурах юм гоё сонирхолтой санагдчихж байгаа. Тэгээд ер нь айл чатгаараа бас бид хоёр хийгээд бөөнөрөө хамт гоё олон хоол сурна заяа. Тэгээд өнөөдрийн бит хоёрын нэг юм идэж уусан сонирхолтой шинэ снэк болон хоол туршиж үзсэн бичлэгтэй хамт байсан бүгдэнд нь баярлалаа. Бит хоёртой бас хоолын маань амтлалцаж өнөөдөр жингөө бит хоёртой хөгжилсөн пумбарда баярлалаа. Тэгээд Помпси помбор. тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Бай бай. Болоогүй. Бит хоёрыг Instagram дээр дагаарай. Тэгээд та нар бас сабрагай хийлт. Яагаад ингэ зүгээр сабрагай хийхгүй үзээд байгаа? Би чи үз. Тэгвэл Үгүй бит хоёрыг үздэг одоо үзэгчдийн маань бараг 60 70% нь subscribe хийхгүйгээр үздэг юм билээ. Тэгээ та хэд гоё би subscribe like. Subscribe button-а дараад, хонхоо дараад тэгээд Instagram дээр бид хоёрыг ороод follow хийгээрэй заяа. Тэгээд дараагийн хамшлагаар уулзлаа. Түр. Bye bye. Яава. Зогсоох чи. Царайгаа. Өөрөө ч гэсэн хушаа амар ялцсан байгаа биш үү? Царайгаа. Царайгаа. Нэг хэрүүлэхүү дуусгаад нэг хэрүүлэхүү яаж хэрүүлтийг хэлсэн бол хэрүүлэхүү дуусгаж байгаа чи. Bye манайхаа. Баяртай.